барилгын хотоолтын форум бол ерхэд нэгэн гайг олон оролцогчтой оролцож байна. Барилгын компаниуд, төрийн байгууллагаас ач холбогдол өгч оролцож байна. Манай инженерүүдийн холбооны залуучууд бол хот байгуулалтын үйл ажиллагааг сайжруулах чиглэлсэн үйл ажиллагааг орон нутгад явуулдаг байхгүй. За тэгэхээр өнөөдөр энэ форумоос ажиллаж байгаа зүйл нь юу гэхээр маш олон хүмүүс хот одоо энэ хот үүсэж байгаа энэ процессд оролцоогоо оруулах гээд ингээ хичээг яваад байгаа ийм зүйл ажиллагдаж байна. Тэгэхээр маш олон илүү олон их уулзалт хилцүүлэг за энэ чиглэлийн одоо үйл ажиллагаанд зохион байгуулах тэмэл хэрэгцээ шаардлага байна л дээ. Тэгээд сая энд зочин хэлтгч ирсэн хүмүүсийн хэлж байгаа гол санаа бол бид газар ашиглалтын үүргийн бүсийн дүрм гэж зүйлийг орон нутгаа одоо баг Монголд анхудаа ингэж хэрэгжүүлэх юм бол манай хот одоо төлөвлөлтийн одоо маш зөв гормоор юм явах боломжтой харагдаад байна л да. Тэгээ би энэ формын үр дүн баг тэр ажлыг хэрэгжүүлж эхэлчихсэй л гэж найдаж байна. Миний яг хүсэж байгаа яг шууд ажил хэрэг болоосоо гэж хүсэж байгаа нь 2-3 зүйл байна. Нэгдүгээрт бид нэр яхан үнс одоо хэрэгжиж байгаа мөрдөж байгаа нот байгуулалтын хуулиараа ч юм уу ерхийдлөгөө хэсэгчсэн ерхийдлөгөөд нь төлөвлөлтүүдийг маш сайн хийх хэрэгтэй. Орос улсны барилгуудыг жишээ нэг айлын хашаанд ингээд олгоод байгаа зогсоочих хэрэгтэй. Харин бүр хамгийн чухал одоо маргаашнаас энэ жилийн сэргэжүүлэх боломжтой бөгөөд маш их үр дүнтэй одоо миний санд болгоод байгаа зүйл нь бид нар ховд аймагтай эсвэл ховд хоттой хот байгуулалтын зөвлөх үйлчилгээ авах шаарлагтай байна. Хотын дүрм гэж зүйлийг бид нэржлийн байгууллагын төсөлтөөр нэвтрүүлэх хэрэгтэй байна. Тэгээд одоо жишээ нь манайх залуу инженерүүдийн холбоогийн байгууллага шүү дээ. Манайхыг жишээ нь төрийн байгууллагаас одоо бүрэлдэхүүнээр нь дуудаад санал солилцох юм процесс албан хүсэл ер нь бол ирэхгүй байна. Бид нар зөвхөн өөртөө сайн дураараа очиж ингэж хандж байгаа. Тэгэхээр ийм иргэдийнхээ нийгмийн идэвхтэй бүлгүүдийн саналыг сонсох гэсэн ийм ирмэлзэл төрөөс гарч болох гэдэг юм. Тэгэх юм бол одоо энэ ховд дотор байгаа 30 гаруй мянган хүний ирээдүг нэг цөөхөн хэдэн одоо төрийн ордонд ч юм одоо сууж байгаа хүмүүс биш илүү олон талын оролцоотой заримдаа мэрэгжлийн хүмүүс орж исэн ийм одоо саналууд нэгтгэдэх боломжтой байгаа байхгүй. Тэгэх юм бол илүү үр дүнтэй болох байх. Тэгэхгүй маш цөөхөн хүн дээрээс нь одоо мэрэгжлийн хүмүүс цөөхөн байх юм бол шийдвэр гарлаа. Бүр маш гоё санаа гаргаж ирээд шийдвэр гаргасан ч гэсэн маргааш нь бид нэр алдаа гэн олж харж л таарах шүү дээ. Тэгэхээр олон талын оролцоог л нэмэгдүүлэх хэрэгтэй.